Санхүүгийн алдагдал дотоорч эдийн засгийн эргэлтгүй болсны улмаас татан буугдсан Анод банкны хувьцаа эзэмшигчид сэтгүүлчдэд мэдээлэл хэллээ. Тэд төрийн байгууллагын буруутай үйл ажиллагаанаас болж хохирсон байгуулаг иргэний өвчлөлийг засгийн газрын нөөцийн сангаас гарах ёстой гэж мэдгдсэн юм а. Улсын хурлын төрийн байгуулалтын мянган орооны хуралдаанаар төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилдах төрийн албан тушаалтны зэрэгдлийг шинжилэн тогтоох тухай тогтоолын амсралт нь нэмэлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлаар хэлэлцэх нь зүйтэй гэдэгт санал нэгдэн дэмжсэн байна. Хууль зүйн ам замын цагдаагийн газартай хамтран тээврийн хэрэгсэл тусгай дууд тохио хэрэглэх журмыг өрчиж шинжилэн боловсруулж дуусжээ. Энэ журмаар албан үүргээ гүйцэтгэж яваа хүн мал эмнэлгийн дөрвөн төслийн машин, цагдаагийн болон онцгой байдлын газрын автомашинууд, төрийн гурван өндөрлөгийн тусгай хамгаалалтын хууль хяналтын байгууллагын онц аюултай гэмт хэрэгтэн баримтлах үүрэг бүхий ажилчдын тээврийн хэрэгсэл зэрэг автомашинуудад л дууд болон гэрлэн дохио эзэмших эрхийг олгохоор болсон байна. Тагнуулын үнхий газрын сөрөг тагнуулын газрын хэлцээний дараа хурандаа цогтваатрын албан тушаалыг төтгөлзүүлж хэдхэн өдрийн өмнө улсын мөрдөн байцаах газраас цагдан орсон байна. Чухам ямар хэрэгт холбогдуулан шалгаж байгаа нь одоогоор тодорхойгүй байна. Хог хаягдлын шинэ менежментийг 2013 оны 6 сарын 1-ний өдрөөс эхлэн зохион байгуулах хэрэгжүүлж эхлэх тухай нийслэлийн засаг даргын захирамж гарлаа. Хог хаягдлын шинэ менежментийг эхлүүлснээр айл өрх албан байгууллага аж ахуй нэгжүүдэд зориулалтын хогийн уудны эргэлгээг нэвтрүүлэх бөгөөд зөвхөн зориулалтын ууданд хийсэн хог аяглалыг битүүмжсэн бүнкер татгалж хуварын дагуу ачиж тээвэрлэх юм байна. Архивын ерөнхий зохион байгуулалтын бүтэц шинжилэл батлагдсантай холбогдуулан хоёр дэд даргатай болжээ. Хуульчин сайдын тушаалаар Дэмбэрлийн үлзий баатрыг архивын ерөнхий газрын дэд дарга бөгөөд үндэсний төв архивын захирлаар Ганбаатарын Билгүүнийг архивын ерөнхий газрын дэд даргаар томилсон байна. Улсын хурлын гишүүн Монголын өвлөдөрчний эвлэлүүдийн холбооны хүндэт ерөнхийлөгч Ганбаатарыг авилахтай тэмцэх газарт шалгаж эхэлсэн байна. Түүнийг өвлөдөрчний эвлэлийн хэсэг нүхтүүдийн шалгуулахаар тодорхой үндэслэл тавьсан байна. Тэдний үндэслэл дотор цог бадарх гихчийг Ганбаатарын даалгавраар хууль бус ажиллагаа зохион байгуулж өмч захин зарцуулах эрх бүхий ерөнхий зөвлөлийн хуралдаанд бүтээн байгуулалтын төсөл оруулж батлуулдаг байсан гэж зарим нөхөд нь үтсэн бололтой. Зам тээврийн сайд ганц үхийн төшөөлөөр иргэний нийсхийн ерөнхий газрын дэд дарга Алтан Цомыг үүрэгт ажилласан чөлөөлж түүний оронд Нямсайхны үүрэг гүйцэтгэгчээр томилсон байна. Нямсайхан энэ албан тушаал томилогдохоос өмнө Монголын иргэний агааны тээвэр компани нийслэлийн хэлтцийн даргаар ажиллаж байсан юм а. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 29 дэх хэсэг заасны дагуу улсын бүртгэлийн ерөнхий газраас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн сонгогчдын нэрийн жагсаалтыг цаасан болон цахим хэлбэрээр хүлээн авч дүүргүүдэд хуваарлаж өглөө. Нийслэл хотод нийт 368 хэсгийн ороонд 841,858 сонгогч бүртгэгдсэн байна гэж нийслэлийн сонгуулийн орноос мэдгдлээ. Монгол улсаас Европын Холбоон зүх онц бүгөөд бүрэн эрхэд хилчин сайд даваад орж 5 сарын 31-ний өдөр Европын комиссийн ерөнхийлөгч Жозе Манюэль Барозед бараалхаж итгэмжлэгч уухчгээ барьлаа. Элчин сайд даваад орж Монгол улсын ерөнхийлөгч Илбэгдоржийн мэдчилгээг ерөнхийлөгч Барозед уламжлаад таатай үедээ Монгол улсад айлчлах урилгыг дахин нотлоо. Улсын хурлын 40 мянган орооны хуралдаанаа 3 төрлийн бараа ажил үйлчлэгээд нэмэн өртгийн албан датвараас чөлөөлөх тухай төслийг хилэлцээд цаашид хилэлцэх нь зүйтэй гэж үзэн дэмжлээ. Монгол улсын ерөнхийлөгч Илбэгдоржийн Журжигдэр Баян-Онгор аймагт ажилласан бол өчигдөр өглөө Говь-Алтай аймагт хүрэлцэн ирж Монгол улсын баатар Жанчмийн хөшөөнд хүндэтгэл үзүүлж улмаар иргэд сонгогчтойгоо уулзалт хийлээ. Сонгуулийн үеийн дагуу гадаадад байгаа сонгогчид анхудаа ерөнхийлөгчийн сонгуульд санал өгөхөөр болсон билээ. Гадаадад байгаа иргэдийн бүртгэл дуусгаруулж нийт 6494 сонгогч саналаа өгөхөөр болсон байна. 2012 оны улсын хурлын сонгуулиар нийт 4276 иргэн санал өгөхөөр бүртгүүлсэн бөгөөд үүнээс 2777 иргэн буюу 64.8% эрсдэлтэйгээр сонгуульд оролцож байжээ. Соёлч төв захиалан хийлгэсэн цэцэг мандалаар Сүхбаатарын талбай өчигдрөөс эхлэн гоёж эхэллээ. Зөвхөн Сүхбаатарын хөшөө тойруулах бус гэрлийн шонд үртэл цэцгийн мандал бий болгоно гэж албаны хүмүүс мэдээлж байна. Сонгуулийн ерөнхий ороноос саналын хуудас хэвлэж дуусгаад гадаад байгаа Монгол иргэдийн санал авах ажлыг зохион байгуулах комисс өчигдөр хүлээлгэн өглөө. Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар байрлаж буй гадаадын 39 улсад санал өгөхөөр бүртгүүлсэн иргэд сонгогчдын тоог үндэслэн ийм хүү санал явуудыг хэвлэж дуусгасан байна.